Сорхогтн роман 1-р бүлэг. Зүн дагуулсан зүудний тайлал. Шүнийн анергүй эргэн тойрныг иргшээлтэй авчээ. Тал нутгийн дээгүүр хааныг хүүх салхин намар орой болсныг илтгэх мэт авч сар саруулхын шүн оддыг алган дээрээ тавиад тоолж болмоор ойрхон харагдана. Сарны саруулд модтай уулын өвөр бараадан ачаа бараагаа зайчлан бүхэл хахлаараа унтсан хүмүүсийг харвал нүүдлэлж яваа бололтой. Унтарч дуусаагүй галын цог чад батгийн дугарх нь энэ хүмүүс саяхан унтсныг илтгэнэ. Аянчдын дунд 40 орчим насны эр эм хоёр хүн тохогор цагаан эсгий журам дээр зэрэгцэн хэвтэж дээлээ оруулжжээ. Нөмөрсөн дээлний ингэр сугаараа аврагдаж, өнгөн танигтахааргүй гандаж элэгдэн, тайлж тавьсан гутлан зулгаараа ханзарч, улан элэгдсэнийг үзвэл ихэл удаан нүүж яваа болов уу гэмээр. Эрэхтэй нойрон дундаа ив хавгүйхэн хүрхэрч, хаа нэг дэмий ярим байгааг үзвэл сэтгэл санаа нь ихэд тавгүй байгаа бололтой. Тэдний хажууханд тэргэн дээрх ачаа бараг зайчлан хоёр охин нойрсжээ. Сарны саруулд охтийн цайвар царай, зургар хүмсэг, улаа бутарсан хасар тодхон үзэгдэнэ. Нэг нь 20 орчим насны баруун хасар дээрээ мингэтэй, нөгөөх нь насаар баг 15-6 орчим настай, олон салаас үлдсэн уртхаар гэзэг нь тэрэгний дугуй даван өнжжээ. Зүүдлэн инээхэд хасард нь гүн хонхор тогтож, ансан нүднийх нь сормоос зүудэрдэн гарлана. Генет хажууханд нь сүрхийг чимээ гарахад бага охин сэрэн харвал тэрэгний урдуур нэгэн том сүудэр гулсан хөдөлж вэ. Хашгарах гэвч дуу гарсангүй. Тэр дороо өсрөн басу. Охин үнэн голоосо айж. Гэвч айж байгаа зүйлээ баттган харж урамшдаг тал нутгийн хүний ёсоор дахин лавлан харвал сарны гэрэл туссан том сүудрийн эзэн нь нэгэн бяцхан цагаан туулай. Хар торгон дээр хатгсан совдн сондор шиг тодхон үзэгдэв. Хүчтэй захилж байсан зүрх нь сайн нэг амс хийсэн ч мөнөөх туулай өөрөөс нь үргэхгүйгээр барахгүй урд хоёр хөлөө цамцаан өргөж охины өөдөөс харж байв. Шөндөлөр хоол хайж аваач хандуухал өдөд үргээд алга болчихсан байгаа. Ямар учиртай амт юм бол гэх бодол сониучсан охиныг нойрноос нь бүрэн сэрээжээ. Туулай урд хоёр хөлөө өргөн даллах шиг болоод цааш эргэв. Араас нь гайхан харж байтал дахин эргэж хараад зогсос гих нь охиныг хүлээгээд байх шиг. Эргэн тойрноо харуул хүмүүс амтд нойрондоо гүн өмбчээ. Хажуудаа унтж байгаа ихчийгээ сэрэх гэсэн боловч тэр сэрсэнгүй. Нойрондоо яргалан цааш эргэж харав. Туулаа яг л хүн шиг. Охиныг хүлээсэн хിവэр дороо зогсно. Галын дэргэд цааш харан унтаас ирүүний завсар харуулд гарсан хар хүнл ганцаар охинд хань бороо болж байх шиг санагдан өнөөх хүний араас дуутах гиснээ адснав. Охин сониуч зандаа хөдлөгдөн чимээ гаргалгүй басаж хөлөл мэдэнгүйсээр туулааны араас дагав. Туулаа өмнө нь орон дэгдсээр холгүйх нэгэн мотны дор очоод газар малтаж байсна төд хөдлөггүй мот руу ороод алга болчихов. Охин тэр газарт хурж очивол нойтон шоронд орос нэгэн зүйл зохож байхыг олж үзээд юу юм бол гэсэн сониуч занд хөдлөгдөн ухаж гаргавал жижигхэн алтан хайрцаг байв. Шөнийн харанхуйд хайрцагнаас ямар нэгэн гэрэл гараад байгаа юм шиг санагдахад дотор нь юу байгааг үзмээр бодогдсон ч эргэлцэн хайрцагийг гартаа барьсаар унтаж байгаа хүмүүсийн зүг эргэж ирээд эгчийнхээ хажуугаар орон хевтэж алтан хайрцагийг дэрэгдээ тавиад нүдэ ханив. Гэвч нойр нь хөрсөнгүй. Доктор нь юу байгаа бол гэсэн сониуч зан хөдлөнө. Эгчээгээс ирэхээр хамт нээж үзье гэж шийдсэн ч тэссэнгүй. Хайрцгийг алган дээрээ тавиад тагийг нь зөөлнөв. Хөрөнг хамбар доторлсон алтан хайрцаг онгоов уугүй юу? Дотроос нь дөрвөн ширхэг алтан шумуул нисэлдэн гарч ирээд дээрээс нь тонгоон хар суусан охины хамрын нөхрөө цовон орчхов.
тарих толгойн тэрчихтээ дүнгэн тэсхүүйе бэрх болоход охны толгой овдож, аймшигтээ ихээр хахад цацан сайн нойр носоо сэрэхтээ зэрэгцэн болж өнгөрсөн бүхэн зөвд байжээ гэдгийг мэдв. Тэр өөрөө ч сэрсэнгүй. Хажууд нь унтаж байсан эгч нь зүүдэндээ яргалан амьсгалж чадахгүй бөглөх гээд байгаа дүүгээ дуудан сэрэжээ. Охныг сэрхэд шүнийн тэнгэрт одод шуугдан зүүн зүгээс үүр хаяарч байв. Шүнийн энэ хачин зүү түүний бодлоос юрс алсангүй. Зүүдээр нь дамжин хамартан шунган орсон өнөөх алтан шумуулнууд тархинд нь үүрээ зассан мэд толгойн хөндөрлөнө. Багуд болжээ. Хүмүүс гал хөсөө манан хар шороогоор болоод тэмээ малаа сөглөн ачаа тээшээ шалгаж буйл бурнтхаа зэхэх нь аяны замаа хөөх дөхснийг илтгэн. Өнгөрсөн шин галын хажуудсан унтаа сэрүүний хооронд харуул гарч байсан хүнтэй аав нь ямар нэгэн зүйлийг ярилцаж байгааг хараад охин дэрэд нь хурж очив. Эцэг алсын уулын зүг хараа бэлчэн гал нь харж аваануудээ сүмэлгэн хэсэг бодол хийлээд. Уул тал олныг баруу бид, урагшлах зам мухар мэд, хэрхэх үлээ. Нэгэнд хаанд очих нүүргүй болж хан ахтаач нэр алдлаа. Гэвч уруул дор тавьж элэг дор тоохгүй гэдэг. Ах минь биднийг тосон авахын лав гэв. Дэрэгдэн сууга дөнгөж хор гарч яваа болов уу гэмээр өтгөн хөмсөгтэй залуу хэр эцгийнх нь албад бололтой толгой бүхийн харцаа буулгаад. Адрын үйл хор болон замхардагч, алсад отсон сэтгэл ахан дүүгч хагцуулдаг жамтай. Отсон сэтгэлийг буцаан авах хэцүү хэмээв. Охин тэдний яриаг сонсон сухцур аавынхаа гараас атгаж, аав минь, бидэнд очих газар төшөхөн үгүй болсон бол Чингис хаанд намайг өрг. Би түүний хатан, татвар юм, алин ч олсон яах вэ? Тэгвэл та нар минь бүгд эсэн мэдүүлдэн, үүнээс илүү сайн арга гэж үгүй бусуу гэв. Эцэг нь охиныхоо гарыг илж, өдөөс нь цоргон байгаа хоёр нүдийг нь хараад, өрмөн, чи юу ярина вэ? Өөрөөсөө уян алтарсан хүний юм болж, хизээнийгэн цагт ирэх үнчирлийн хар нулимсыг зүрхэндээ юулах гэв. Би хэрхэвч зөвшөөрөхгүй гэж эрс татгалцав. Эцэгтэй нь ярьж суусан залуу тэр хоёрын байр байдлыг ажиглан харж бодол хийлээд. Ах минь, охиныг тань хэлдэг түмэн зөв. Тал нутгийн зэрлгүүдээс амиа хамгаалах арга бол ураг барилдах. Таны охин одоо насанд хүрч хүнд очих цаг нь болсон гэж санана. Намайг хамт өг. Би гიშгэх газрыг нь дулаан байлгаж, очих шөлийг нь халуун байлгая гэв. Охин эцгийнхээ гараас атгсан хэвээр бидэнд өөр зам байхгүй. Чингис хаанд очие. Түүний өргөө дэрэстэд байгаа гэж дууссан хэмээн цааш үргэлжлүүлгээд эцэг нь охиныхоо гараас тавьж хэсэг бодол хийлээд удаад нь ямар нэгэн шийдвэрт хүр баллаа. Хэрв Чингис хаанд охноо өгөх дээрээ тулах юм бол чамайг биш ихчээгч нүгнэ. Гэвч хатгалдах дайсан олныг сөвлөж хаж хаа мэдэхгүй болсон үед хайрлан өсгсөн октоорон халхавч хийх юм гэж санаж явсангүй гэж хэлээд алсын улсын толгойг ширтэн байгаа мэт боловч ансган чихтэй харагдана. Очих газаргүй зам мухар, уулзах хүнгүй тангараг тасарсан энэ эрд, эцсийн мөчөд амиа хохолж үлдэх цорын ганц зам нь хайрлан өсөгсөн охт нь байх юм гэж бодож явсангүй. Гэвч Чингис хаан охиныг нь тосон ухалуу, тосон авлаач жаргаах болов. Эцэг хүний зүүн савин жаргалыг лав харуулахгүй байгаад гайхна. Нялх балчир наснаас нь хайрлан өсгсөн охин нь түүний хатад хүүхдүүдийн өмнө хэн байх, хэрхэн амьдрах бол гэсэн асуулт оюун бодлыг нь эрэхэд духных нь нүрчлээс улам тодром үзэгдэнэ. Гэвч түүнд үүнээс өөр мэрэгэн сонголт байсангүй. Тал нутагт эцэг эхийн үг хуйл байдаг жамаар эгчинж татгалзах зүрх үгүй. Олон сарын тэнэмэл амьдрал, гинтийн аюул занлаас айх айдас энэ гэр бүл ард олныг ямар ч болов аргаар хин нэгэнд хөргөн өгөхгүй л бол маргааш гэхэд
юу ч болоогүй мэт салхин хөөгөн байдаг ээрм талд ганц нэгээрээ өргөцсээр чон нохон идэш болж дуустал жамтай. Хүрээ үсгэн буусан эсгээгэрүүдийн гадаа хүүхэд эмэгтэйчүүд ноосон холгүйхэн хон гаргасан бололтой ээл гал дээр тоготой мах даригна. Шүхурлан буусан цагаан гэрүүдийн дунд улаан халцтай нэгэн ихгэр байхагаад гэрийн ширмэлүүдийг мөн л хээ хуараар чимгэлж. Гадаа үүднээс орж болох эсгийг лавлаад гаруулын ахлагч эсхийн үүдийг сөхөн орж ирв. Энэ бол Чингис хааны ордорго. Түүний нэр тал нутагт түгэн дэлгэрч сүр хүчин мандан бадарчээ. Эдүүгээс 14 жилийн өмнө хар зүрхний хөх нурт хамаг Монголын нөлөө бүхий ноёдын хуралдаан болж Тэмүүжин хамаг Монголын хаан дөргөмжлөн Чингис хаан цолыг бүртээсэн бэ. Чингис хаан өргөөний хоймроос орж ирсэн хүнд хандан за айлтг хэмэв. Хрэдийн ван тойрлын дүүж хаа хамбу аймаг олноо аваад ирчээ. Өнийг сонссон Чингис хаан хөхүүнээр инээж дэрэгдэн тавьсан малгайгаа хоёр гардан авч тэргүүндээ асаагаад оруул хэмээн зарлагдав. Харуулын ахлагч гарч Жахаа хамбуг хоёр охиных нь хамт дагуулан орж ирв. Урдын үсийг бодож зовсон уу? Охноо өгөхөр ирсэндээ гэмшсэн үү? Жахаа хамбуугийн хөлс нь шанаагаа даган урссаар байв. Хоёр охин нь гэрвшин үүд бараад нь зогсжээ. Хээ хуараар чимгэлсэн өндөр сэнти заларсан Чингис хаан суухтун. Эртний анд Жахаа хамбуг тосон өгдөж чадаагүй ёсолдсонд хүлцэл өчий. Хэрэд аймаг бидэнтэй хизээнээс анд явалтсан улс дээш суухтун. Хил чимээгүй утлаа хаан утгалаж байгаад ирэв хэмээхэд Жахаа хамбуг. Эцэг өвгийн үеэс эвтэй явсан та нараас юу нуух илээ? Ван хан ахаас нөр буруулан дутаасан цагаас хойш найманы ханилэгт хэдэн жилийг барав. Эхэндээ мандан бадарч байсан нэр мэн барагдаж ард иргэд мэн дутааж сүйдэдгийн даван дээр үлдсэн хідэн хүн малаа дагуулан урдын нөхөрлөлийг бодож хаанд хүчээ өргөхөөр ирэв гэж хэлээд октоо ээлжлэн гарв. Цааш ямар нэгэн үг хэлэх гэсэн боловч хоолойн цааралдаж чимээгүй болов. Тэрбэр гартаа барьсан малгайгаа чанга тагсан харагдана. Хоёр охин гэрийн баруун хаяа бараадан суужээ. Жахаа хамбу том охин ганцаарн гэн авч ирэй гэсэн боловч дүүн эцгийгээ ятхан нэг хүнээс хоёр хүнэн дээр хан хэнийг нь болгохоо өөрөө мэдэг гэж хэлснээр болжээ. Өргөний хомирт залран буй Чингис хаан хэсэг чимээгүй сув. Бодлолн суухтаа сэтгэлд айц төрүүлэм сүрлэг дурдурхтээ болхоожээ. Энэ хүн юу гэж хэлэх бол эцгийг нь ухтан авах болов аль эсвэл урдын өсийг санаж хүлээн авахгүйгээ мэдэгдэн буцаах болов. Айц, төгшөөр, хүлээлт, таамаг энэ өргөн дотор эргэлдэн байх үед. Нэгэн цагт ван ахтайгаа хүч авсарч, мэрэгд аймагт олзлогдсон одсон бүрт гат нийгэм нь авч өгсөн чиний ачийг санаж, тэр нэгэн цагт ахдуу нартай ган хавсарч намайг өмхий элэг өвөрлөө хэмээн буруутхан боссон тухай ч мартэ гэж Чингис хаан хэлв. Төний хэлэх үгийг төршүүртэн хүлээж байсан хүмүүсийн айц төр чадгаа намдаж Жахаа хамбуугийн малгайгаан атарч байсан гар нь суларсан харагдана. Урд нэгэн өдөр бүрт гатныг тань буцаан авахад ван хан ахад та анд дээрээ анд болый, амраг дээрээ амраг болый гэж хэлж байсныг чинь дурсан санаж, ээвийн бэлэг болгон хар багаас нь хайрлан өсгсөн октоосо хаан дүргий. Миний том охин ебага дүү сар хөтн гэж Жахаа хамбуг хэлэхэд өргөөний үд бараад нь суусан хоёр охиныг хараад Чингис хаан. Үцэглэнтэй туржээ чиний охид. Хрэдийн Жахаа хамбуугийн хоёр охин гоо үцэглэн суу бэлэг эрдэн боловсрал төгс гэсэн яриа тал нутгаар нэг тархан байдгийг бич мөн сонссон хэмээгээд чимээгүй болон бадлагшрав. Төний цоргсон харцанд хамаг биеийн дагжин жижрэх шиг болж цорхогт нь өөрийн мэдрэлгүй цалгансан гараа ханьцгүй дороо нуув.
харин ибага арай л тайван байх шиг харагдана. Гэвчийн цорогсон харц амьдралд хөл тавиагүй хоёр охин бүхэл алуулах гэж байгаа амтгэн хүртэл амьд асрахаасаа өмнө ухаан алдан газар дээр явнамар сүрлдэг ачгүй. Төний нүд яг л агнах гэж байгаа ангаа хараад атган авахаар анаж байгаа эрвэсний хэшиг хурцайчгүй. Чингис хаан хоёр охинд хандан та хоёрын суу бэлгийг тал нутаг даяар ярина. Эрдэм номыг ингэж шимтэх болсон учраа хэлээч гэхэд ибага нэг их ботсон зүйлгүй доош харан. Эргэх амьдрал бүхэлдээ эр хүний хүчин дор, эм хүний ухаан дор оршин гэж боддог хэмээн хээв нэг хариулж орхив. Харин сорхогт нь өөрийн ээлж болох нь гэж бодхоос ханцуу дорой нуусан гар нь улам хүчтэй чичирж байхыг мэдрэв. Тэр нэг мэдхнээл энэ бийд буй мунхгийг эрдэм оюунаар гэрэлтүүлбэл өөрийн бийд буй гэрлэр өргөн олно гээгүүл чадна гэтгэлчхв. Тэр үнэндээ юу хэлснээ ч сайн зарсангүй. Ам дээр нь гарч ирсэн үг энэ л байл. Харин Чингис хаан сэтгэл хангалуунаар инээж, аргагүй л түмэн олны хэлцдэг нь үнэн болж таарлаа. Энэ биеийн хүчээр ихийг урааж болох ч эрдэм ухааны хүчээр олныг дагуулж болно. Жахаа амбуучи үнэхээр алт эрдэнсээс үнтэй охид төрүүлжээ гэж хэлэхэд сорх хүүхэд нь сайн нэг амьсгал авахтайгаа болов. Дотор нь арай уужирч, ханцуу дороо чичирч байсан гар нь эзэндээ сайн нэг захирагдаж эхлэв. Харин жахаа хамбу гартаа атгаж байсан малгайгаа өөр дээрээ тавиад миний охид имэлт морины гоёл эр хүний түшиг болж авах учиртай гэж би боддог. Хизээ нэгэн өдөр хүнийг болох охтоо ухаан бэлгийг нь хайрлан тэтгэх хүнд өгөхгүй бол унаж хагдрах нь амархан цэцэг гэцэтгдэг тул хаанд ёсолж байна. Хэнийг нь таалхаа хаан та мэддэг гэв. Чингис хаан жахаа хамбугийн үгийг сонсон сухцорт эр хүнийхээ сахлыг гэлэн. Эр хүний түшиг имэлт морины гоёл гинэ. Аргагүй л үнэн үг байна. Би ихчээг нь авъя. Харин худ урга болсон чи надад нэг тэрэгний арал мэд нөхөр яв химээгээд хев төлийг дуудан жихэнд нь хідэн үг шивнэхэд өнөөх нь толгой дохин гарч яв. 40 эргэм насандаа амьдрал ухаан нас 3 эд тэгширч яваа хоёр эр хүний хувьд тэр тусмаа дөнгөж сая урга барилдсан хүмүүсийн хувьд ярах зүйл их байлаа. Тэд мэргэдэг хэрхэн давталсан тухай болон урдын сайхан цагийг хуучлан ярьж байтал гаднаас 17-8 настай болов уу гэмээр донд зэргийн нуруутай хөрслөг борцаалуу орж ирэв. Тэрбэр хаан эзний баруун тал суухыг үзвэл энгийн нэгэн хүн биш бололтой. Сайхан ургуулсан богиновтор хар сахал нь тунж зогсон харагдана. Захаара дээш өргөгдсөн хүмсэг тал нутгийнхныг ботвол гүн хөнхөрнөд өндөр дүү хамар залуу насны гал цог нэвтгэрэлтсэн царай зүстэй ач. Чингис хаан өмнөөс суух залуу ярыг багталтайгаар харж энэ бол миний хүү толуй хэмээн хэлэхэд жахаа хамбуу олон түүний охид сая толуйг таних бололтой. Хэдэн жилийн өмнө тангаруу тасран нүүх үед толуй 9-10 настай байсан тул өдий дайны том эр болсон түүнийг анх хараад шууд таньсангүй. Толуй аавынхаа дуудуулсан ясаар орж ирээд жахаа хамбуугийн охтоос санаан зовоо бололтой хасар нь үл ялэг улайж үзэгдэнэ. Тэд өмнө нь бие танихч олон жил уулзаагүйн дээр хин хинэн нас бийд хүрсэн хүмүүс болсон тул анх уулзаж байгаа юм шиг л гэрвшиж байлаа. Чингис хаан энэ хүүхэд дайн дажин зэр зевсэх сонирхолтойч ном эрдмийн мөрхөөсөн хүнийг ихэд хүндэлдэг юм. Хайрлах хүн үгүй бол хагдарч унах нь амархан цэцэг гэж хэлсэн үг чинь санаанаас юр гарахгүй. Ат хүн хөө тулаада баг охиныг чинь ураглавал чи зөвшөөрнө үсттэй гэж асуухад жахаа хамбу. Харвас эдэр залуугийн цаг жавхлан гэрэлтсэн энэ залуу ер эрдэм оюуны төлөө ухаан бэлгийн зориулах охиныг нь хайрлах хүн биш үү? Хүний амьдралд олон сонголт байдаг. Гэвч хамгийн зөв сонголт үнэндээ ганц хоёр хүн удаа ирдэг үзээ хэмээн бодоод. Нэгэнт Чингис хаан баг охиныг минь отхон хүүдээ ургалан өнгөх хүсэлтэй бол надад татгалзах учир юу билээ? Эм хүн айлын босго давхтаа инжгүй очивол эс хүндлэгдэх ясан бэ? Охиныхоо инжинд ойчих шүлийг нь халуун байлгаж, орон гэрийг нь тулаан байлгах гэж ашид төмөр альчгаа нэртэй хоёр буурч 290 хөлс үгэ. Хэрхгийг хаан мэдсгүй хэмээв.
хоёр эцэг ураг барилдан энэ цүүгэн ярилцаж байх хооронд эгч Эбэга Чингис хааныг өөрийн эр хэмээн харахыг хүсвч зүрх нь хөрөхгүй байгаа болтой элд доош гарн суухад ирээдүйн хувь заяа нь нэгэнт тодорхой болон тоонот герт толгой холбох тулуй цар хүүхтэн нар сим харц мөргөлдөн байв. Тэдний харц мөргөлдөх бүрээд хоёул өөр зүйлийг анхааран буй дүр эсгэх авч хин хинийх нь царайд түрхэн зурын улаа бутрал үзэгдээд төдөөдлгүй арилан боогүй зүйл хүүхэд насны гинэн сэтгэлээсээ ангижирч хараахан амжаагүй элдгэн. Ээжээ би ан хийсэн гэж чангаар өгүүлэн орж ирэх хүүгийнхээ дуунаар сорхогт нь сая алс тэртээ рүү хөөрсөн бодлоосоо салан өвд рүү харав. Хатантаа би тань тавгүйтв царайтан сайнгүй харагдана гэх эрэгтэй хүний дуу сонсогдно. Өөдөнд ашиг төмрийн дэргэд 5 настай болов уу гэмээр жаахан хүү гартаа хавчаахай нүн барьчихсан бөөн хөөр баяр зогсож байв. Төний хөглөн дээр хөс шороо холилдан бурцайж хит их гүйснээс аман ангасан байртай уруулн хатсан харагдана. Сархуугтан тэдний баяр хөөргийг үзээд хүүгийнхаа толгой гэлж. Миний хүүтэйгээд юу агнавдаа гэж асуухад. Би энэ нум сумаар нэг үнэг онсон шүү. Гэхдээ надад ашид төмөр туслаагүй бол би агнахгүй байлаа хэмээн баяртайгаар цангинууллаа. Ашид төмөр хүүг өхөөрдөн хөхөл усных нь хөлс шороо гараараа арчингаа. Таны хүү мөнх эрхийн мэрэгэн харваач юм гэж. Дахиж байгаа үнэгийг би харван шүү. Та битгий сум тавиарэ гэсээр өөрөө харвж онгов гэхэд сархуугт нь хүүгийнхээ духан дээр нь үнэрлээд эрхэн өвөг эцэгч нь мэдвэл ихэд баярлаж ач хүүгийнхээ анхны анг Милан үзээ гэж хэлэхэд хүү ихийнхээ өгд дурамшин гадагш гарчгүй. Ашид төмөр хатны бодолд автан бойг үзээд хатан таны бийж хэлэх үү гэхэд сархуугт нь нэмсэглэн би найлын босгоор бэр болон орж ирж байсан үе эргэн дурсав гэхэд ашид төмөр сорхотны бодлыг үргээхгүй гэсэн шиг намуухнаар нээрэл олон жил өнгөрчтэй гэлээ. Сорхогтон дуугаа хураан хэсэг суугаад хөөрхий ах дүү нар минь нэг нэгээр хорвоогоо садаж би гэж хүн тал нутгийн элхэн дээр өнчин ганц цэцэг шиг үлдсэн юм шиг санагдах боллоо гэд санаа алдав. Өнөө сархуугт нь хатан тулуй эзний хамт Чингис хааны гал голомт гурван голын сав газарт авраг тосон хоёр нурийн доохонтой их аварга ордноо сууж байгаа нь энэ үйлээ. Сархуугт нь хатан ашид өмөрт хандан сайхан шардас амарсан цай уумаар байна гэж хэлээд гадагш гарав. Хаврын үр орж хүн зоны магнатинийн жаргалын алтан наран шижирхэн туяагаараа ертөнциг гээгүүлэн байхаваа. Их аварга орд хөл хөдлөгөн ихтэй. Эзэн Чингис хаан их Монгол улсыг байгуулад 9 жилийг ардан удаж дайн дачны хөл татарсан ч тэрбээр улс гүрний тэлэх бодлогоо хилийн чандад явуулж байсан цаг. Чингис хаан хойд хятадыг эзлээд зөрчдийг хятадын өмнө хэсэгт хөн явуулж охин алгаа бэхийгэ хитэн сая хүнтэй тэр газрын эрхийг мэдэгчээр томилоод буцсан ирсэн байв. Ордны гадаа хөл хөдлөгөн ихтэй. Дайны хөлөөс эсэн мэндэргэн ирсэн цэргүүд агт мордоо амран аян замын альчаалаа тайлан зарим нэгэн төр чөлөөгөр гэр гертэн харгаж байгаа тул их л хөөр баяртай үзэгдэнэ. Дайчдын дунд улан ханзарсан гутлынхаа хоншорыг сураар бооч сууга нэгэн эрийг хараад сорхогтний бодолд өөрийн эрэхгүй тэнгэрт хайсан хөөрхий аав нь бодогдож болж өнгөрсөн өдрүүдийн тэр дээрөө бодол ухаана дахин билчээв. Урагдаж цаорсон гутлынхаа хоншорыг сураар ирчлэн боосон аав нь газраас өндийн босож дүнг сайхан Чингис ханд өгсөн огтоо ээлжлэн хараад за миний хоёр охин. Нэг тэрэгний хоёр арал шиг бие биетэй дүшиг болж хин хинийг харч хандаж яваарэ гэж шэлэхэд эхэн дэрэгдээс нь төрүүлж өсөхсөн минь үнэнч төөрөг тавиланга өөрсдөө залдагч амтай. Магд мандан мадрах ирээдүйтэй их хүнд огтоо өгсөн гэж тайвшрилаа гэд нулимсаа харчсан юм. Тэр шөндөө гэр бараагаа төхнүүлж амжаагүй хүмүүс Чингис хааны ордоргүний ойролцоо бүхэл хахлаараа амтчээ.
Саруулхан шон тэргэн дээр нарсаж байсан хоёр охины дэргэдүүр нэгэн хүн сим өнгөрхийг эхчээ байгаа нь мэдээд дүүгээс ирэв. Энэ хүн нэг л сэжигтэй. Яавч ганцаараа биш. Хаа хүрхэн үү? Дагы гэснээр түүний араас сим мөшгөн жижиг голыг гаталбал голын цаана олон хүн зэр зэвсэг акт мардаа агсан зогсож байхыг хараад үгс үггүй буцсангүйж аавдаа хэл мэдээлснээр Жаха хамбу Чингис хаанаар хүч авсран мэрэгдийн довтолгооныг гол гатлан орж ирэхээс өмнө өрчлөн мэдж тасан зогс юм. Хоёр охины гавья Чингис хаанд улам бүр үнэлэгдэж зүс сайд бүсгүй хүн грим чимэг байдаг бол ухаан сайд бүсгүй хүн улсын чимэг болмо хэмээн магтан сайшаасан билээ. Аль хэдийн дөрвөн хатан дөрвөн хүүтэй болсон Чингис хааны баг хатан болж энэ айлын босгоор орж ирж байгаа Ибгагийн хойд амьдралтан дохиох хамгийн жаргалтай үе болох хормийн ёслол дэндүү даруй төлөв болжээ. Чингис хаан Ибгаа зориулан шинэ гэр барьж өгсөн байна. Ибгаа энэ гэртэл өөрийнхөөрөө байх эрх чөлөөг олно. Харин гэрээс гарах юм бол хааны хатад бусад хүмүүсээс сүртгэх нь их. Гэдэж Чингис хаан баг хатнаа ихэд хайрлан буугаа илтгэн өргөө гэрт нь саатах өдөр олон. Зарим үе жохол хэргийг зөвлөхөөр Ибгаагийн гэрлүү зүгэлэх нь ч бий. Харин сархуутны хувьд байдал өөр байлаа. Хин хинэн амьдрал үзээгүй халуун залуу насандаа эцэг эхийн өрөөлөөр учирсан энэ хосын хурим дэрстийн дэнжийг хэдэн хоногоор дөргиож үлээ. Чингис хааны орд өргөнөөс сахалтын зайтай буусан Жаха хамбуугийн гэрүүдийн гадаа хөл хөдлөгөн ихтэй байлаа. Их гэрийн дотор охиныхоо хонгоод авсан урт гизгний сүлжээсийг задлаж он удаан жилийн нар салих сайл сүүнд дэвтсэн гараараа ихэд инкрилэн буй хүн бол цар хөгтний их байв. Энэ өдрөөс хойш нэлхийн өнөрөө өнөөг хүртэл хадгалсан охид нь хүнийх болох гэж байна. Их хүний зүүн савингоор ирээдүйн хочийг нь сайн сайхнаар төсөөлөн ариун эцэг мэн гэж залбиран гүн бодолд автсан эхийгээ санаашрын буйг харцуулсан сорхогт нь ээжээ та минь санаагаа бууч хэлээ. Толгой бид хоёр багаасаа бийсэн мэдхэд бол охин ч лав санаа амар байна. Ингиж хилэнгээ эхийнхээ гарыг зөөлөн илбэж ингэрт нь хацраа наагаад ээжээ ингээ жаахан байя гэхэд тэгдээ миний охин ээждээ ингэж санснаар эрхэлж чадахгүй хүний хүн болох нь гээд уртаар шуурсалдав. Сархогтны хазарт сайл сүүн дэвтэж дараасан дээлийн хатуу ингэр торон байх авч энэ ингэр бол хорвоогийн хамгийн зөөлн торог насч инхэр нандин санагдаж байла. Хэрийн үнэр танил дотн сайл сүүний үнэр нэвт ханхлан байх энэ ингэр цээж хүүхэд ахуй насанд нь уулын ингэр бэлшиг сүрлэг сайхан санагддагсан. Нэг мөм амдаа хийчихэд нөгөөг нь гараараа чимхэн оролдож тоглодог байсан балчир ахуй цагт ээжийнхэн ингэрт олон зүйлээс нуугтж болмоор бодогддог байж үлээ. Хартай ээжийнхээ ингэрт энэ чигтэл наалтан үлдмээр санагтна. Охин минь, одоо хурдлахгүй бол болохгүй нь гэж ээж нь сорхотныг удаанаар үнэрлэн үнсээд гизэг үсийг нь янзлан дээл хувцсыг нь өмсгүүлэхээр гаднаас эмхтээчүүдийг дуудан оруулав. Бакуудэ эхнэр авч өгөх гэж байгаа Чингис хааны отог өргөө сүүлийн хідэн хоног хүлээхтэй. Олон хоногийн өмнөөс хоньны нос аван цагаан эсгэ бэлдэж цөө цагаас өгнөж идээ шүүсцэгчээ. Их ажлын ард цомцом болсон шинхэн цагаан гэр бол эрийн цэнд хүрч эхнэр авах гэж байгаа тулуйн өргөө бэлгөө. Гэрийн дотор толгонд аргал өрч эцгийн голомтоос гал таслан авчирж асаахад бэлэн харагдана. Толой догдолсон байртайч өнгөн дээрээ түүний нууж байгаа нь ажиглагдана. Сайхан бэлдсэн хормын өмсгөл сэлгэтийн харахад хідэн хонгийн өмнө харж байсан залуу хүү биш буур суусан нэг нь луга үзэгдэж байв. Гэрт толойн ээж бүрт хатан, эмэг их өөлөн, ах, хөвгүүд, үүтээр аягчд шивэгчд идээ цагаа бэлтгэн. Дүүгээ догдлон бүрч түүний нууж байгааг харсан цагаатай. Дүү минь эхнэр авах болсон чинь улам дуугүй болчихж яасан бэ? Авах бүсгүй чинь таалагдсангүй юу? Аль эсвэл гиснээ? Үгээ зориуд гүцээлгүй орхиж том цагаан шүдээ ярилцуулан инээхэд зүг чахан түүнийг нодарч таалах таалахгүй нь үнэндээ тулгын хэрэг биш. Гэхдээ тэнгэр ивэж сайхан бүсгүй илгээчээ. Дүүм чи ацтай юм гэв.
Тодой ах нарийнхаа ингэж ярилцахыг сонсон ямар нэгэн үг хэлэх хэрэгтэйгээ мэдэж байв. Ах нар бас болгооч байхад би юу хэлэх вүлээ? Гэхдэн цагаатай дахин том цагаан шүдээ гарган инээж. Эн чин тэгээд юу гэсэн үг вэ? Толуу хэлсэн үгийг нь ойлгохгүй царайлан тоглоом хийх цагаатай ах давн тууцсан. Тэнгэрийн эвэлэр учирсан гэж бодно би. Тиймээ соргогт нь бол миний заяаны хань болов уу гэсэд гэн гэхэд цагаатай инээхээ болж дүүгээ өхөөрдөн хараад. Гэтэр хэлж байгаа гинэ. Хавчаахааг нь уучхаар өйлээ суучдаг байсан толуу эр хүн болжээ гэж хэлээд чихнээс нь зөөлөн чимхэд авахд цаатх нь дургуйцсан байгаагаа илтгэн унтууцсангүй гарыг нь тавиулахд тэдний яриаг сонсож суусан өйлөн их. Та нар хүүхэд битгийчээ гэдэг вэ? Миний ач хүүч нь эцгийн голомт цахих ховтой төрсэн хүн юм шүү. Толуйг төрсэн тэр шүн би тэнгэрээс дөрвөн од ойртон эрхийг үлдсэн юм. Нүж атгаж төрсэн эцгийнхээ араас од тахуулж ирсэн юм миний хүүгээд босон очиж толуйн толгой гэлж духан дээр нь үнсэв. Бэрийн сүй бэлэг ирлээ гэх эрэгтэй хүний дуу гаднаас сонсогдов. Тэд удалгүй хідэн хүн орж ирээд гэрийн зүүн хаяагаар шин тавилаг сэлтийг байрлуулж бэрийн унтах ор хэрэглэх сав суулаг хувц зэргийг оруулан ирэв. Тэд бас нэгэн бадантай зүйлийг задлан байхыг үзвэл хэд хэдэн содрыг ихэд найдагнан баримтгэлсэн харагдана. Мөн цаву, хуурай, ачлагын татаас зэргийг ил гарган тавилаа. Тал нутагт сүйн билэгтэй хамт ирдэг эвийг нийлүүлэх цаву, сэвийг арилгах хуурай, ачаа татах татлах зэргийг сүйн билэг болгон өгдөг нь гэр бүл ачлаг татаас мэт бат бөх, цаву мэт эвлэрэнгүй, хуурай мэт сэвгүй ариун байхын билэгдэл болдог жамтай. Цаг нартай хурим нарийн ёстол товлсон цагтаа эхлэх нь ёсонд бол гэр дотрых хүмүүс нааш цааш яран энэ төр ажлыг амжуулсаар цаг хугацаа хичнээн хурдан өнгөрснийг ч анзаарсангүй. Бэр ирлээ тосон аваарай гэж гаднаас өгүүлэх хин нэгний дуу сонсогдсон шин бэрийг угтаж авахаар гэрээс тулуй, өөлөн их бүрд хатан хоёр ахын хамт гарч ирэхэд бэрийг хүргэж ирсэн хүмүүс борносоо бууж вэ. Тал нутгийнхнаас арай өөр нэгэн өвөрмөц маягийн хээ хураар чимгэлсэн оюмсаг сүйхтэрэг гадаа зогсжээ. Сүйхийг тулуйн ах өгөөдө хөтлөн ирсэн агаад сархуутны их огноо буулгахаар сүйхний дэргэд инээмсэглэн зогсон. Ирсэн олны дунд охины эцэг жахаахан буу байсангүй. Учир нь тэрбээр тал нутгийн заншил ёсоор охиноо хүнд өгөхөд өөрөө ирдэггүй ёсыг сахин гэртээ үлджээ. Энэ нь эрт цагт амгайхан хамаг Монголыг мэдэн байх үед буур хөлн нуурын дунд нутгалан байхдаа татаар иргэдтэй ураг барилдаж охиноо өөрийн биеэр хөргөж өгөх гэж яваад татааруудад баригдан алтан усад хөргөгдөж мотон илжгэнд хадагдан амиа алдсан гашуун түүхтэй царшгүй холбоотой. Тэр цагаас хойш тал нутагт ураг барилдах, хорим найр хийхэд эцэг нь охин нь өөрийн биеэр хөргөж өгөхийг цэрлэх болжээ. Сүйхтэрийн хаалга алгуураар нэгтгэхэд өндөр бортгоны дор харцаа буулган ичингүүрэн суусан сорхогтныг харвал үнэхээр үзмж гоо төгс бүрджээ. Гэрээд аймгийн эмс охид гоо үзсгэлэн ярэ тал нутгийнхнаас илүү гэлцдэг нь үнэн бололтой. Том алагнууд, өтгөн хүмсэг, урт сормус, өндөр дүү хамартай сорхогтнийн хазар нь улаа бутарсан ж харц нь тогтун үзэгдэнэ. Тэр байр хазар уруулаа ягаан өнгөөр тодруулж нүүрэндээ оо ингэсэг дүрхжээ. Олон салаас үлчсэн гизгээ задлан хумиж толгойн болтонд багтан өндөр бортог өмссөн хизээний хатан хүний гоо үзэглэн бүрджээ. Төний хасарт хонхой байх бяцхан хонхорхойлт эрх баг наснаас нь үлдсэн цорын ганц тэмдэг мэт санаг. Толын үдэнд эхнэр болох гэж байгаа бүсгүйхэн үцтэлгоо зүсгэлч юм сэлдтэйгээ уламж хөөрхөн болсон харагдахад дахин цоо шинээр танилцж байгаа мэт харангуутаал ухаан алтан дурлаж байгаа мэт зүрх нь ер бишийн тогтлолоор дүүрч байна. Олон салаа сүлжсэн гизгтээ ухаалаг алаг нүдтэй талын салхины үнэршин гэсэн ягаан хазартай жаахан охиныг хідэн хонгийн өмнө харж ойртон дотносож байсан бол одоо тэр танигтахааргүй сүрэлдэг сайхан үдсэглэн төгс хатан болжээ.
өндөр бортхоо унахгүй тулд доош тонгоод алтан сатаа үүчний хан хормыг дээш өргөн сүүхнээс бүүн ирж байгаа сархөвтний харан зогсож байсан тул хажуугаас нь хин нэгэн хүн удахад эргэн харуул цагаат байх нь. Юугаа хийгээд байгаа юм? Хурдан очиж хатна тос гэртээ оруул гэхэд нь сая ухаан орж сархөвтний өдөс тасан очиж гараас нь хөтлөн сүүхнээс болгов. Төний гарт хүрэхэд дахиад л зүрхэнд нь халуун гал урсан орж ирэх шиг санагтахад сорхогтонд ч мөн энэ мэдрэмж төрсэн бодолтой хацар нь улмал улаа батарсан харагдана. Тэд хормын өмнө уулзсан нөхөрлөж олон удаа яриад илгсэн боловч ингэж гар гараасаа барилдсаж тэр бүхэл олон хүний нүдэн дээр бэ бэтэй гар хурч байсангүй. Игнийн зогссон хүмүүсийн дундар хөтлөлдсөн алхах хоёр залуу төрүүлэн гэрт ороход араас нь хүмүүс ээлж дараагаар орж судлаа эцэлгээд сорхогт нь эцгийн голомтоос гал тастан авчирч толгонд бэлдсэн аргалыг асаан бадрав. Хорим нарийн ёс нэн эртний дэг уламжлалтай тул тэднээс хамаарахгүйгээр бүх зүйл болдгоороо болж нэг л мэтгэд цугулсан олны яриа халж найр надам өрнөж. Хоёр хосын өмнө цартай мах уур савсуулан авчир тавила. Царан дээр идэшүүс хоньны хүзөө тавьжээ. Залуу хос энэ ёсыг сайн мэднэ. Гал голомтой бадрааш буй залуусын ирээдүйг хүзүүний яс шиг эвтэй бат бөг байхыг бэлэгдэн гурван хоногийн турш хүзөө идэвлэн найрладаг заншилтай билээ. Монголын уудам талын хүчрхэг гэр бүлийн хорим найр шүндэл болтол үргэлжилж хосуудын хөшиг тайлах ёстол болсны дараа хин хинийхээ би сэтгэлийг өөрийн болгож бүрний мэдэрсэн хоёр залуу нэг л мэдхнээ гүн нойронд автчээ. Өөр цөөрээр сорхогтний зүудэнд өнөөх алтан шумуулнууд дахин ирж хамрынхан нүхээр шөнгөнөн ороход дахиад л хахад цацсан сэрв. Толуй амьсгалын боглорон багтрах эхнэрийнхээ нуруу руу ганц хоёр зөөлн зогсон боловч тосыг олсонгүй. Сорхогт нь сая нэг амьсгалаа бүрэн авахтайгаа болж тайвшран эргэж хэвтв. Толуй унтаж чадахгүй өөр зүрээр сэрсэн хатныхаа духан дээр нь гараа тавьж халуунтай эсгийг нь үзээд яагав бэ? Зүудэндээ хахад цацаад байх чинь гэхэд сорхогт нь хэсэг бодол олон хэвтээд толуйн зүг эргэн харж. Би энэ зүудийг хоёр удаа үзлээ. Хааны газраас алтан хайрцаг олоод тагийг нь нээвэл дөрвөн алтан шумуул гарч ирээд хамрын нүхээр орж авчих юм гэв. Толуй хатныхаа энэ хачин яриаг сонсоод инээд нь хурч байгаа бололтой жуумлзаж эрд нь их болох нь дээ чивэт хоёр. Дөрвөн шумуул гэдэг нь дөрвөн их эрд нь юм болов уу гэж хэлээд хэргийн цэцэгний үнэрт анхлам сайхан гэцгийг нь үнэрлэн инкрилээд төд удалгүй амтад нойрондоо умбов. Сархугт нь ботсон хэвдсэн боловч хөрвөөсөөр нэг мэтгэд үүр цайж. Өөр цөөрээр зүудэнд ороод байгаа энэ хачин шумуулах жохом юу юм бол? Нэрээр нөхрийнх нь хилдгээр эрдний олзж байж магадгүй гэж бодоод хаан эзэнд очисон ихчийнхаа тухай эргэн санав. Хөрхи ихч минь яагаа бол? Олон хаттай хүний баг хатан байна гэдэг хүсэх хувцаа яа биш. Ингэж байхаар ихчийнхаа өмнөөс түнд очихгүй явдаа гэж бодовч хажуудаа хевтэж байгаа хүдэр сайхан эр тулуйн зүг хараад энэ бодол нь чин сэтгэлийнх биш болохыг ойлгож байна. Хатанд нь таныг хаан эзэн дуудулж байна гэх хэн нэгний дуунаар сорхогт нь алс дэрт ерөөхөө өрсөн бодлосоо салж хааны өргөө рүү алхав. Дайнд ажны хөлд эгэл хүмүүсэл илүү ихээр хилмэгтэн завдаг юм байна гэсэн бодолтой цэргүүдийн хажуугаар өнгөрч авахдаа сорхогт нь урагдаж ганцсан хувцастай, улан ханзарсан гуталтай, шарх сорив болсон эрс дөнг цайхан их аваргын ойролцоо авраг тосон нуурын усанд мортойгоо булхаад ирснийг харж ав. Хүний нутгийн шорог ариун усаран угаадаг гэж ярилцах их нутгийн авраг тосон химээх хоёр нуур шарх эдгээх хувцастай тул дайнд ичнаас эсэн мэндэргэн ирсэн цэрэг эрс мортойгоо нуурын усанд орж шарх сорвоо ангаадаг гэлцдэг. Цорхогтон цайш алхасаар Чингис хааны өргөнд явж арав. Миний ач хүү ир хүн болжээ. Энэ болчин шүрмсийг нь хар химээ хүүг нь өвөр дээрээс уулган эрхлүүлж байгаа Чингис хааны үсэн шарааноосаа бууралтаж аян дайны улмөр магнайд нь гүн суусан үрчлээсээс нь тотхон харагдана.
хүн өвөөгийнхөө өвөр дээр ихэлд өдгөр баатар иршиг суухаж. Бермин, тал нутгийн заншлаар би ачгүүгийнхээ эрхийг тослох хувтай байж. Сүүлийн хэдэн жил аян дайн гэж явсаар анхны ач нарынхан ангийн милаалгыг хийж үтсэнгүй. Нааш орд. Эцэг нь эзгүй тул чамайг дуудуулдаа гэхэд сорхогт нь хүүгээ харж юм гэдэг сони юм. Тэр нэгэн өдөр хайчгаа мэдхгүй яваа эцгийгээ ятган энэ айлын босгоор алхан орж ирээгүйсэн бол өнөөдөр их хааны өр дээр эрхлэн буй энэ бяцхан амьтан төрөхгүй байсансан гэж бодно. Чингис хаан ангийн хишгийг авчруулж өөхнөөс нь огтлон өвөр дээрээ суулгасан ач хүүгийнхаа эрхийн хуруу тастаад. Миний хүүгийн эрхийн хуруу нэрчтэй байж эрчилсэн сум нь мэрэгэн байгээ хурай хурай. Өнөөдөр өнөх туулай маргааш мануул буг эрх нэгэн өдөр энэ дэлхийг хураагаарай хэмээн духан дээр нь үнсэж харагдав. Хүү анх удаагаа л өвөг эцгээсээ магтаал сонсож ингэхдээ өөрийн эрч чадлаар олж авсан гавья сэтгэлдээ урамшин ихэд баяртайгаар өвөр дээрээс нь үсрэн бууж хаалгаар гарна дэгдэв. Хаан өвөг миний эрхийг милав гэх цангинсан дуу гэрийн гаднаас дуулдахыг Чингис хаан сорхогт нь хоёул сонсон инээмсэгэл зов. Чингис хаан сорхогтд гандан би алтан улсыг дайлаад буцахдаа Урууд аймаг олноор ороод ирлээ гэв. Энэ үгийг сонсоод сорхогт нь хан эзний цааш юу өгөхийг чимээг үхлээв. Тэрбэр үргэлжлүүлэн жүрчтэн гэр бүл сайн байгаа. Чиний санаа зовх нь аргагүй. Олон жил сураг тасарсан тэднийг одоо ойрхон явуулъя гэж шийдэд нааш нүн эрхийг хүссэн гэх чилэгт нь сорхогтний сэтгэл сайн нэг уужран баяр хөөрөөр гээгээд явчих шиг болов. Тэрэр хааны өргөнөөс гарч явах замдаа хов заяагаар хамт турж ижилдэн өссөн эгчээс нь хэлж юмээгүй олон жил басныг бодон. Эм хүний хов заяа гэдэг өөрийн хүслээр биш бусдын тааллаар явдаг амьдралын хатуу зам юм да хэмээн санаашран байв. Түүний энэ санаашрал эгчээсээ холдсон шалтгаан нь тэр нэгэн өдрийн үйл явдлаас улбаатай билээ. Онон хэрлэн мөрний бэлчир өргөн удам тал нутаг хэрлэнгийн хөдөө аралд их уралдай чуулж байв. Хэдэн сарын туршид хүлээсэн эрх хэсгэн эргэлзээтэй байсан олон улс сая цуглаж Монголын тал нутагт эдээшин амьдрах ихэнх овог аймаг Чингис хааныг зөвшөөрч нэгэн дор хуран чуулж их Монгол улсыг байгуулсан тэр үед хүн бүхэн баясан цэнгэж байсан ч сорхогт нь хатанд их баярын хажуугаар их гуниг тохиолсон юм. Төний эцэг хэдийгээр өр хүүхдтэй үлгэртэй сайн ав боловч тэрсэлдэх дайсан ихтэй тал нутгийн дайчин эр байв. Чингис хаанд октон ургалах болсон цаад шалтгаан нь олон жилийн тэнэмэл амьдралдаа цэг тавьж үлдсэн насаа амар тайван өнгөрүүлэх гэсэн дээч биш. Чингис хаанаар дамжуулан тал нутгийг өөрийн захиргаанд авах гэсэн давхар нэгэн бодолтэй нь явсныг охин нь яахан мэдхвэлээ. Жахаа хан бу огтой хаанд өгснөөс хойш түүнтэй хүч хавсран ван ханыг дарсан ч тэднийхэнтэй нэг нийлж нэг салан байх жахаа хан бугийн ааш аврыг Чингис хаан дэвчхэд бэрх болоод байжээ. Юутай ч хоёр охины нүрээр ингэж удаан догтож байсан эцэг нь дахин нэг өдөр хэрэгд аймгийн ах дүүнартайгаа нийлж нүрээ буруулан одоод байсан юм. Онон хэрлэнгийн сав газар хэрлэнгийн хөдөө аралд их хуралдай дундаач болж хуралдайд ирсэн л бол хааныг зөвшөөрөх ёсны дагуу нэгэн цагт хар зүрхний хөх нурд Тэмүүжинд хамаг Монголын эзэн Чингис хаан цологч байсанчлан өдгөө их Монгол улсыг захирах эзэн Чингис хааны суу алдрыг энэ л газарт цугласан олон хүлээн зөвшөөрөөд байв. Харин тэр өдрийн үдээс хойш Чингис хаан нэгэн ёсыг яаравчлан гүйцэтгэв гэхээр зон олныг дуудуулав. Эрх мэдлээ баттах гэсэн аавынх нь хүсэл сорхогтөнд төдийлөн зөв санагдахгүйгээр барахгүй нэгэн цагт өдөр нь орж галыг нь насан өрхийг нь датсан ихааны гэр бүлийг гихүү эсвэл эцгээгээ гихүү бодол санаа нь уймран харшилдаж байсан цаг юм. Аавыг нь дарахаар явсан хүмүүсийн араас сэтгэл тунслагсан олон өдрөө үргэлжлэн өнөөдөртэй залгсан байлаа. Оны нэвршиг ижилдэн өссөн сорхогт нь ибгаа хоёр цугласан олны дунд зэрэгцэн суужээ. Чингис хаан, толгонд минь галаан асаасан, туурганд минь эвээ нэгтгсэн зон олон таанар сонсогтун. Итгэл батуршвал их үйл бүтдэг жамтай. Эвээ нэг байж гэмээн эзэн тус манддаг үнэнтэй. Урдын ерөөл
ураг сүйгээр холбогдсон ж жахаахан буу надаас урвж дарагдлаа. Хэрхгийг тэнгэр татгсан ж халуун амьсгалаа холбсон охин үрсэн надад хивээр байна. Эмийн тул хирээдийн жахаахан бүгд даран ирсэн гавьяг нь үнэлж жүрчтэд би баг гатан ибагаг ясалж байна гэхэд сорхогт нь ибага хоёроос бусдна ам аманда шуугилдсан юм. Тэдний чихэнд ирсэн энэ гинтийн мэдээ хоёр бүсгүйн зүрхэн дундуур нэг сумаар нэвт сүлбэг шиг болж үлээ. Эхээс мэдлсэн цагаас нь халуун алган дээрээ хайрлан өсөгсөн хайртай аав нь үгүй болжээ. Энэ мэдээг цугласан олны дундаас их хурлтай дээр сонсон чинээ сонсонгүй. Бүсгүй өөрийн эрэхгүй дагжин чичирч байв. Банк хааны эсрэг босож, тал нутгийн ард иргэдийг төрхрөн байсан Хирээд аймгийг сөнөөж, Чингис хаан худураг болсон эцгийг нь хөнөөлгсөн мэдээг сархогт нь анх удаа ингэж сонсчээ. Эхээ сонсон цагаас л дайнд ажны хүлд төрж өссөн, аян дайны дунд хоёр охиноо өсгөж, унаж босож, аргаан барахтаа ураг барилдан амиа хамгаалж, эц төгсгөлгүй үргэлжлэх эрх мэдлийн чагтганд нэгэн насаараа хэрэгдсэн хөөрхий аав нь дахин босч ирэхээргүй болжээ. Чингис хаан жүрчдээ ибгаа нарыг дуудан олны өмнө гаргаж ирүүлээд жүрчдээд хандав. Аалалдах өдөр амиа өгсөний тул, үхэлдэх өдөр өлөмнөсний тул чиний зүтгэлгийг үнэлж хайртай хатнаа өгөв би хэмээ гэд ибгаад хандав. Хатан чамайг хөлийгч нь шивэртэй гэж, хөлсийгч нь үнэртэй гэж голсон биш. Ариун үцэглэнгч нь чамалсангүй, авир зангч нь голсангүй. Өвөртгөлд орсон, зэрэгт зэрэгцэн суусан чамайг их төрийн үйлсэд ийн зүтгсэн жүрчтэд сойрхол болгов гэлээ. Гинтийн энэ үйл явдал олны нүдэн дээр болж байв. Жүрчтэгийн аян дайны тоосноос нь гүйцэд салаагүй энэ нэр эцгийг нь хөнөөж өнөө өөрийг нь хатнаан болгох гэж байна. Юутай гаслантай хувь тавилан бэ? Ибага жүрчтэг мэдэх билээ. Хааны хатан болон ирсэн өдрөөс түүнийг таних болсон. Тэр өдөр дэрстэд ирэхэд хамгийн анх уулзсан хүн жүрчтэйч байсан байж магадгүй. Учир нь тэрээр ойролцоо уулан дээр харуул гарч байгаад тэдний нүдлийг тосон очиж хэн болохыг нь асууж байсан санагдна. Жүрчтэй бол өндөр сурлаг нуруутай тэгс цагаан шүдтэй инээхт нь жирийтлийг нөөлсөн ааруур шиг том цагаан шүднүүд нь ярилцаж явдаг тэмүүчний үн чалбат болгоо. Гэвч тэрээр одоо нэгэн эцгийг нь хөнөөсөн алуурчин болжээ. Гинтийн энэ үйл явдал хоёр бүсгүйг хоёуланган дайрч, ойрлон хашгарах, ойлон цурхирах ямар нэгэн боломжийг эс өгөх цугласан олны дунд болж байгаа нь дэндүү гачлантай. Чингис хаан хуралдаан хомроос зарилгаа үргэлжлүүлэн. Хожим миний ураг их хааны ширээг залгамжлах үед энэ мэт тус төр ёсыг миний зарлаг хэмээн бодож ургийн ураг болтол хатан ибгаан хатан нэрийг үл таслах болтугай хэмээн зарлагдав. Удаад нь ибгаад хандан жахаахан буу эцэгчин чамд ашид төмөр альчгаа буурч 290 ус таслан өгсөн билээ. Альчгаа болон өөрийн инжний хүмүүсээ аваад урууд аймагт жүрчтэйг даган оддоо хэмээн хэлэв. Хааны хэлсэн үгс хуйл болж тал нутагт үргэлжлэнэ. Ибгаа юу хэлэхээ мэдэхгүй тулгамдан бай. Чингис хаан жүрчтэйд хандан. Ибгаа юугаа чамд өгөв. 40,000 уруудаа мэдэж ав хэмээн захив. Чингис хаан үргэлжлүүлэн. Харин жахаахан буугийн бага охин сорхогтныг баг хүү тулын ихнэр хивээр үлдэе гэв. Энэ үгийг сонсоод цугласан олон сорхогтны зүг харав. Эх чиг нь олны нүдэн дээр эцгийг нь алсан хүний өвөрт хийж байгааг харсан сорхогтнд үнэндээ энд үлдэх шалтгаан бий гэж шүү. Гэвч хаан түүнийг энд үлдээх хэрэгшээджээ. Хааны үгийг зөрчих зөрхтөн үнэндээ Монголын тал нутагт бий гэж шүү. Тэр мээр өнөө улам бүр хүчрэхэг болсон ажгүй. Хар баг наснаас нь ижилдэн өссөн ижил хоёр ангирах шиг охид хувь заяаны эрхээр алслан салах цаг. Ийм болж. Одоо сорхогт нь өөрийн гих ах дүүгүй улам л харь холын мэт санагдах хадмын хүмүүсийн дунд ойр ганцаараа үлдэх болов. Түүнд тулж төвших хэн байгаа вэ? Хэдэн сарын хүлээлт, хэдэн сарын ажил болсон их хуралдай сая нэг төр завсарлаж Чингис хаан сорхогтныг дуудаулж.
хүсвэл эцгийг минь амьд үлдээж болох байсан шүү дээ гэх бодол гомдол харуулсад зүрхэн дээр нь оолцож сорхогдно. Нэг мэдхтнээл хааны өргөний өндөр босгийг даван орсон байв. Урдаас зөвшөөрөл авч байж ордог энэ өндөр босгоор тэр хэрхэн алхан орсноо мэдсэнгүй хааны өмнө очижсэн сөхөрцөв. Ок хэлэх гэвч аман дотор нь хэлн хөдлж өгөхгүй үзэн ядах гэтэл хэрхгээ мэдэхгүй байгаа бэрэ болж өнгөрсөн явдал сэтгэл санаа нь хямран бүг харцсуусан хаантан бэр. Тал нутгийн элгэн дээр ургасан чулууч вэ нэгэн цагт бутран ундаг жамтай билээ. Өс өвөрлөн оцсон эцгийг чин дарсан жүрчтэд би хатнаа соёрхлоо. Амьдрал мөнх биш зэрх зэрхцэн суусан хатан минь надад үг эс хэлэн одлоо. Би түнд жаргал ерөөхөсөөр яах билээ гэв. Сархуутан сая нэг хам нээж, цээжин дотор нь хорлдон байсан борооны үс гинт хур болон асгарах шиг болж, аав минь, хөөрхий аав минь, тэнгэрийн дор, газрын дээр одоо би хэнийг зорж очих юм бэ? Үсэнд нь буурал сууж амжаагүй байсан эцэг минь таны гарт үргэлдлээ гэж. Та намагч мөн ихчтэй минь хамт илгээхгүй яасан юм бэ гэхэд Чингис хаан ирүүнийхээ сахлыг илэн өмнөөс өхрөн суугаад сөрхрөнгүй царховтны зүг харж санаа алдаад. Нэг биш хоёр охиноо надад өгсөн тул би жахаа хамбуугийн олон удаагийн үсийг шүд зун өнгөрүүлсэнийг чи мэднэ. Одоо цаг нь болж талын гэлгэн дээр атгсан шагаа шиг тарсан олныг цуглуулахад саад болсон бүхэн үхэх жамтай. Энэ бол хууль гэдгийг эрх хүч бэрмэн чи мэдэж байгаа үсттэй. Харин чамайг миний бэр болж байх тэр цагт энэ бид буй мөнхгийг эрдэм оюунаар гэрэлтүүлбэл өөрийн бид буй гэрлэр өргөн олноо гийгүүлж чадна гэсэн үгийг чинь санаж хожмын нэгэн өдрийн зүн бэлэг ухаанд минь харан орж ирсэн тул хүүдээ хивээр үлдээлээ гэв. Эцэг минь үгүй боллоо гэд эргэж өш санахыг хүсвч эвэлсэн бид минь хүүчэн багтаж эвэлсэн хөхөнд минь ач чин цадах тул би яах вэ? Нэгэнт яс махаар гагнагдсан амтай болчихвэ бид гэж хэлээд цорхогдно. Түүний өргөнөөс гарч явсан юм. Хааны өдөөс өөр юу хэлэх вүлээ? Газар дэлхий дайвалцсан ухаан санаанд балартан ганц нэг гişгсээр орд өргөө рүүгээ зөвлөн явсан цорхогдны гараас нэгэн хүн чан гатган авсан нь толой байв. Цорхогдны нудад толын гараас өөрийн гарыг угц татан авч ингэр цэжигийн цохилмоор санагдаж байв. Гэвч түүний гарын хатгалтанд хөдлөгдөн өөрийн мэдээгүй болсон мэт хөлөө ганц нэгээр зөөн цаашалах. Яг одоо гараас натхан яваа энэ хүн үгүй бол цархогт нь тэр дорхоо газарт тэрийн унах байсан лавтай. Тэр цагаас хойш олон жижил өнгөрчтэй. Монгол туурхтны нэгтгсэн Чингис хаан алтан ургийнханд өмж иргэн хуван өгч отгон хүү тулуудаа 50,000 өрх айл тусгаарлан өгч эцэг өвгийн гал голомтыг сахин гурван голын сав өөгөл нутгаа дөвшөдгөн захирах эрхийг хамт олгосон юм. Тулуун аян дайн тулаанд Чингис хааны хамт гол замын цэргийг захиран явдаг хаан эцгийнхээ цэрэг захирах эрдмийг хинээс жилүү ойлгож суралцсан нэгэн болоод байна. Тэр бэр алтан ус цөм улстай хийсэн их аян дайнд цэргээ удирдан явж баатарлаг гавья байгуулж байсан удаатай. Хаан автагаа мөр зэрэгцэн тололдож явсан отгон хүн ахнараа бодвол аашцэн айдуу зөөлөн хүлээцтэн дээр дайн тулаанд олон хүний амнасыг өршөн хэлтрүүлэгч аварн нэг үлсэх чанараараа тод ялгаран олонний хүндэтгэлийг хүлээдэг байлаа. Эр нөхрөн нээзгүй тул сархуугтна. Анхны ангаа хийж өв гэцгээрээ эрхийгээ мэлалгасан хүүгээ орж үнсээд унтахаар гарав. Гадаа тэнгэр тогтун. Эцгээ дагаж алтан улсад дайтахаар явсан ханичлэн энэ удаад автайгаа хамт ирсэнгүй. Хэд хоногийн газар үлдэж араас нь ирэх болсон тухай хэлтуулгасанд сэтгэлэн жаахан түгшиж яв. Хатан бээр унтахынхаа өмнө гэрэл гаргаж эртний содруудыг эргүүлэн суух дуртай. Мэргэн оюуны үнэн гэдэг танич барахгүй хорвоо юм. Мин дамглангийн утга гэдэг туулж барамгүй далай юм гэсэн эртний шүлгийн мөрүүд хөвөрнө. Үнэхээр танич барахгүй хорвоо туулж барахгүй далайн дунд сэлж яваа мэд сэтгэл сэмрэн байх вэ гадаа ноход гуцсан хүмүүс шуйгалдах чимээ гарв. Гэр.
Энэ шөнө орон цагаар юун хүмүүс байдаг хүлээ хэмээн үн тэгц зурд. Толгойн минь юм болов уу гэсэн бодол төрөн төргөн хувцлаад өөд рүү алхав. Сорхогтны зүв байжээ. Зөрчдийг дараад буцах замдаа саадсан хань ижил нь гадаа уяан дээр бууж байв. Дайнд яваад 3 жил болцаагүй нөхөр нь эсэн мэндэрсэнд баярлан очиж ухтахгүй ямар хатан тал нутагт байх вэ дээ. Амьд ирчж болох, алс холд үргэдчж болох олон жилийн шаналгаат шинууд сайн нэг бүтэн нойртой хонох амглангаар солигдох нь. Улцаагүй утсан тэрэл өдрүүдэд хань ижилдээ олон зүйл ярмаар санагддаг байсан ч тулаад ирэхийн цагт яг юунаас эхлэхээ мэдэхгүй самгардах сорхогт нь ямар ч гэсэн өнөөдөр хүүн анхны ангаа хийж өвөг эцгээрээ эрхийгээ мэлгалгсан тухай ярьж ямжв. Хүүгээ 3 жил хараагүй дээр эр хүн болж аваа хүүгийнхээ амжилтанд урамшсан тулуй эмэг эхийнхэн гэрт унтаж буй бяцхан мөнхийн духан дээр нь үнэрлээд хатнаа дагуулан өргөөрөөгээ алхав. Битүү сартай шөн орчны юмс бүдэг бадаг. Бүрт гадны өргөөнөөс толын өргөө хүрэх нь өдрийн цагаар ойрхонж шөн бүтчин яваа хүнд хол мэт санагдах ажээ. Чолон дээр бүдэрсэн хатнаа гараас нь татан ингертэнд өрхөд сорхогтны биеэр халуун долгс жирэлцэн гүйх шиг болоод тэр нэгэн өдөр анх хуримлаж байхад сүйх дэргний халуун онгойн тосон авч байсан гарын халуун лчийг дахин мэдрэв. Энэ гараас 3 жил хатгсангүй, энэ цээжинд 3 жил хацраа наасангүй. Харин өөрөө сорхогт нь дахин өнөөх алтан шүмбэлнүүдийг цөөдлжээ. Ахад хамрын нүхээр нь орж авчих тэр хачин амьтад хатны амьсгалыг бон сэрээдэг юм. Өөр цайж байлаа. Зүдийг нь орхин явахгүй байгаа энэ шүмбэлнүүд жохом юуг өгүүлнэ вэ? Учир мэдэх хүмүүсээс асууя гэж бодтол тул өсөрж нарсахгүй яагав вэ гэж асуухад алтан шүмбэлнүүд ахад хамрын нүхээр орж байна гэж зүдлээд гэв. Чиний зүуд зүнтэй шүү. Надад ирсэн шүн зүудлсэн зүуднээс чинь хойш бед хамаг Монголыг хураалаа. Ахад л арын их газар нутагт эзэн суухан дээ гэд аян дайнд алжаасан гэр нөхөр нь дотн сайхнаар инев хилэн дахин амтад нойрн доон бүн өргөрч эхлэв. Харин сорхогт нь энэ зүуднээс хойш бас л унтаж чадсангүй. Өглөө эртлэн өлүнгийн гэрт очиж уулзъя гэж бодчихэ. Учир нь үл үнэх бол сорхогтны хувьд өөрийн гих хүнгүй харь хүмүүсийн дунд айлын бэр болон энэ өндөр басгыг алхан орж ирсэн цагаас хойш түнд ээжийнх нь норонд ээж, эмэг эхийнх нь норонд эмэг эх нь болсон илбэрэлт нэгэн мөн билээ. Тэр нэгэн цагт их уралдай ундралж их чэ байгаан жүрчтэйг даган нүн утснаас хойш сорхогтын сэтгэл тайвширлыг эс олсон юм. Чингис хантай уулзсны дараа тэрбэр хинтээч үг салхоо болоод хоол унд зөөн авч ирэх ашид төмөр бүхэл тулгын үгэндч томтой хариу хэлхээ болоод удажээ. Сэтгэл санаа нь гүн цочролд орсон энэ бүсгүй хэдийгээр олны дунд байгаач ойр ганцаар мэд гандаж буй цэцэг шиг хүмүүсээс өдр өдрөөр холтсоор л байв. Хэд хоног өнгөрсний дараа хоол ундч идэхгүй байгааг нь дуулсан хүмүүс тэгж байгаа тайвширна биз гэцгээж байсан ч удалгүй санаа нь завцгаач эхэлсэн юм. Сорхотны энэ байдлыг мэдсэн өүлүн их нэгэн өдөр тэдний өргөнд морилв. Аавыг нь хөнөөсөн хүнд ихчээг нь өгч мордуулсан гашуун үнэн охинд дэндүү хатуу туссан болохыг тэр ойлгож байлаа. Охин минь хамт гадагш гарыг гэсэн өөл үнгийн үгийг зөрчих эрх сорхогт нь байхгүй тул тэр үед даган гэрээс гарсан юм. Буурал үсэн ардаа сүлжин унжуулсан ухаалаг борнуудтэй өөл үнгийн энгийн даруу нэгэн ажээ. Тэрбээр сорхогтны өдөөс удаанаар ажиглан хар зогсоод хамт цалгилахыг хүссэнгээ. Би чамд нэг зүйл үзүүлье гэж хэлв. Тэд алхасаар аваргаас холдож хүртэл давтлаа үг салсангүй. Араас нь хааны хамгаалт бүхий хэвтүүлүүд бүчгэн явах ажээ. Хэсэг яваад алсад цэлийсэн их тал харагдав. Өөлөн их тэр их талыг сарвчлан харж хэсэг зогсоод.
Энд жаахан сууцгаая гэж хэлээд дээлийн хормоогоо дэвсэн газарт суухад сорхогт нь дэрэгдэн сув. Эргэн тойрон цэлийсэн их тал, тэнгэрийн хаяа газартай нийлэн үргэлжлэх энэ эрэм талд зун цаг хэдийн ирж өвс ногооны өнөр хамар цоргин байх нь сэтгэлд таатай. Өлүн их нүрлүгэ хийсэн орж ирэх хэсэг үсийг алгаараа хоош илээд охины духан дээр үнсв. Түүнээс нэг л онцгой юр бүсийн өнөр хангалах ажээ. Би хааныг төрүүлж өсгсөн үнэн ч одоо бол тэр миний мэдлийн хүн биш, их Монгол улсын эзэн хаан болжээ. Тэмүүжин 10 настай байхдаа их өөртөө бэхтрийг хорооч байсан үннийг чи мэднэ. Тэр үед сүудрээс өөр нөхөргүй, сүүлний суур ташуургүй үлдлээ гэж би хүүгээ зэмлэж байсан юм. Сархуутны хаан хэрхэн ахыгаа хөнөөж байсан түүхийг сайн мэдхүлээ. 10 настай байхдаа их өртөө төрсөн ахаа хөнөөж байсан энэ хүнд сархуутны аавыг хөнөөх, тэгээд ихчийг нь жүрчтэй цойрхох тийм ч хэцүү хэрэг биш вэ. Итгэл эвдэн одсон хэн бүхэн хааны өмнө үхэх ялтай. Өлүн их яраагаа үргэлжлүүлэн. Эр нөхөр минь татар иргэнд хорлогдож, ойр ганцаар үлдсэн мэт санагдаж, хэрхэхийг мэдэхгүй байсан тэр үед миний хамгийн ойрын хүмүүс надаас сална нүүж одсон юм. Энэ үед би тэдэнд гомдоогүй. Ахан дүүс минь аргагүй эрхэнд намайг орхин нүүлээдэй гэж би бодож байсан. Тэд өөрсдөө ч талын элгэнд тэсэж үлдэх арга хайн ийм шийдвэр гаргаснаа надад хэлж байсан юм. Сэтгэл нь надад харагдаж байсан хэрэггээд эрем талын зүг харцаа билчээ. Төний нүдэнд төрж өссөн нутаг, өнчирч хагцсан үлмэс дүүдрүүд юу эс харагдсныг хэн мэдэх вэ? Тэн үн талаа ажиглан харах өөлөн их сорхогтонд гандан, охин минь, бидний ам амьдралын нэг хэсэг болсон энэ эрем талыг чи хардаа, чамд юу бодогдож байна гэж асуу. Тал нутагт байгаа бүх зүйл алхан дээр байгаа мэт тотхон харагдаж байна гэж хэлв. Өл өнгөх сорхогтны энэ үгэнд урамшсан байртай алхан дээр байгаа мэт тотхон харагдаж байна гинэ, тийм ээ. Тал нутагт байгаа бүхэн алхан дээр байгаа мэт тотхон харагддаг шиг тал нутгийн хүний сэтгэл ихж алхан дээрээ буй мэт тотхон харж болдог юм. Чиний ер нөхөр, түүний өвөг дээдс, чи өөрөө ч энэ талын алган дээр төрж өссөн болохоор талшгүй уутам сэтгэлтэй байх учиртай. Хүний сэтгэлд буй бүхэн цээжин цаан нуугдан байвч түүнийг алган дээрээ тавьсан мэт харахыг хичээ гэж хэлээд охины зөв өнөөхөл гүн хөх тэнгэрийн тэр тээхийг харах шиг бодлогширсан харцаар харж. Хааны сэтгэлийг одоо алган дээрээ тавьж буй мэт харах гээд үзтээ гэв. Нэрэл цээжин цаан нуугдан байдаг сэтгэлийг алган дээрээ тавин харж болдог бол олон зүйлийг мэдэж болохсан. Сархогт нь алгаа дэлгэн харав. Дэлгсэн алгаа харанга харцаа тал нутгийн зүг бэлчээхэд баг багаар хөврөн орж ирэх өнгөрсөн цаг хугацаатай хамт утсан дурсамжууд нүднийх нь өмнө ээлжлэн солигдох шиг болов. Аавынх нь нэмсэглэн бүү царай, ээжийнх нь бодлолсон харц, эгчи байгаатай хамт устай хавчиг тэгнэн явсан гинэн хонгор хүүхэд нас усаан даахгүй газар унган загнуулж байсан мөч. Чингис хаан огтон өгөөд сэтгэл хангал унаар хоёр охиноо ээлжлэн үнсэх эцгийнх нь урвал Эбгаа гихнэрэн болгоод гарч байсан хааны харц цайхан болж өнгөрсөн их хурлтай жүрчтэйг даган одохдоо ямар нэгэн зүйлийг хэлэх гээд хэлж чадлагүй одсон ихчийнх нь харц нүднийх нь өмнөөр ээлжлэн харагдах шиг болов. Өлүн их үргэлжлүүлэн. Хаан эзэн хатан Эбгаа гэж жүрчтэй цойрхон одуулсны дараа их гүнгийг гитлэн гарч байгааг би их хүний зүүн савингоор харж мэдэж байсан юм. Тэрээр эзгүй үлдсэн Эбгаан герт тайлж орхисон цамцыг нь өнөрлөн удаан суусан юм. Халуун өвөрт минь дулаацж байсан хайртай хатнаам би явууллаа. Эр хүний хувьд алдахын аргагүй Эбгаа минь гэж гашууд нь суухыг нь сонссон юм. Үнэн дээр эр хүний хувьд алдахын аргагүй байгааг эзэн хааны хувьд төвчин суух аргагүй тул явууллаа гэж би ойлгосон гэж хэлв.
сархуугт нь бодлоод нь суух орондоо хаан ямар учраас ийм шийдвэр гаргаж яагаад ихчийг нь жүрчтээд өгч яах гэж хуралдаан дараа сархуугттай уулзсан болохыг ойлгон харах гэж хүсвэ. Хаан сэтгэл түүний алхам дээр дэлгэгдэх шиг санагдчихжээ. Өлүн хичнээн гайхамшигтай байв. Тэрбэр төрүүлсэнгүйгээ өмгөөлсэнгүй бас буруутгасэнгүй. Харин энэ бүхний оронд бодит байдлыг алган дээр нь тавьж үзүүллээ. Энэ явдлын дараа сорхотны сэтгэл арай найшилж өөлүн их сорхогт нь хоёр дотны харилцаатай болж эхэлсэн юм. Өөлүн их эрдэм номыг илүүд үзэн сонирхох бирихээ ирээдүйд ихэд анхаарал тавин нин даривхан түнд зориулж номын өргөө бариулж өгсөн нь сорхогтны амьдралд өөр нэгэн гэрлийг асааж өгсөн юм. Эргэн тойрон хураасан судар номон дунд үдэж бүр сэтгэлээ цэнгэн суухалсан сорхогтнд өөлүн их хаан ном эрдмийн хүн байна түүнийг дуудуулан авчирж олон газрын хэл бичгийг заан эрдэм номд шамдуулан судар номыг хураан авч ирүүлсээрвэ. Тэр олон бэрээс жохом яагаад сорхогтныг онцлох болсон нь таавар мэд. Гэвч түүний сэтгэлд далтын нэгэн зүн савин хөөрөн байсан ч байж болох юм. Бурхан шашны далай дурсгүй сүмийн орон алтан анжирс, нарны гэрэлд өнг тунран байх өвөл цагийн тогтөн өдөр. Алсаас гурван морьтой хүн ирж аваа бараа бүдэг бадаг харагдахад мансшри ламтан гадаалж байв. Тогтц анхар бас энгийн нэгэн мөргөлчд биш бололтой. Бодвол алсаас их л яруу ажилдаа яваа хүмүүс шиг санагдна. Лам нарын уншдаг дуусаагүй гэлтгэн дуугарах бүрээ бүшгүүр хонх дамрын дуу орчны анаргүй гэвтэн. Энэ сумыг их эзэн Чингис хааны ламтан Санжаагийн Гунгааны буу нэрт ламын зарлагаар босгосон гэдэг. Мансшри ламтан алсаас ирж буй гурван морьтноос төрүүлэн дотгош орж олбог судлаа эзлэн сув. Төд хөдлөггүй морьтой хүмүүс сумын гадна бууж морин уяад орж ирв. Дууны голоор хоёр игний зассан уншлагын судлын тэргүнд Мансшри ламтан бусад ламын хамт Ерөөл айлтган байхагаад гаднаас орж ирсэн хүмүүсийг хараад хэн болохыг танив бололтой ойртон ирэхэд дөхөхөд гурван хүний ахмад нь барьж ирсэн өглөө шүтээний дэргэд тавиад эргэн ирж ламын өмнө сув. Их эзний өглөгийг авчирлээ. Хаан бэр биднэр хэл хөргүүлэн нэгэн бодцодвагийн хувилгааныг миний урагт миний ачүрийн аль нэгэн төрүүлж өгнө хэмээн үүнийг дайн илгээх гэж хэлээд ламтны царайг ажиглан харав. Мансшри ламтан бодлолн суухаад гартаа эргүүлж байсан эрхээ хумж хажуу тийш тавиад хаан эзний зэрдэг болохоор би яахан зөрчих вүлээ. Гэвч хувь тавиланг оноон буулгахад бэрх гэдгийг та бүхэн санаж болгоно уу хэмээгээд жижиг дөрвөлжин модон харцагтай шоо гарган шившиж дотор нь буулган орхиод төлгөө тайлан хэсэг бодол хийснээ судлаасаа басуу. Ирсэн хүмүүс даган үндийх гэтэл сууж бай гэж дохоод шүтээнийхээ өмнө очиж залбираад игнүүлэн залсан бурхтын дундаас нэгэн хайрцгийг гартаа барин ирж суудалтаа суугаад хавьд хүн хүрээгүй болов уу гэмээр тоос тарсан хайрцгийн гадрыг алгаараа харчин. Ийм учиртай байжээ. Энэ хайрцаг манай шүтээн дунд их удаан оршисан юм. Багш минь мэнцэрүүндээ хизээ нэгэн өдөр төлөгт буусан эзэн ирж авна гэж хэлсэн тэр цагаас хойш хинч гар хүрээгүй билээ гэхтэн ирсэн хүмүүс ихэд гайхан тоос нарсан хуч модон хайрцаг түүнийг инкрилийн илбэж байгаа өвгөн лам хоёрыг ээлжлэн харав. Хайрцагны амыг бүүнэ. Үүнийг хаан эзэнд гүргэж өг. Энэ айлын нэгэн бүсгүй нь иш үзүүлэгч байжээ. Дахиад жилийн хаврын тэргүүн сарын шинийн 15-нд их хүрэм ерүүл хийж алтан ургийн хатад эмсийг цуглуулаарэ гэж хэлээд элч нарын ахлагчийг ойртохыг хүсээд чихэнд нь хідэн үг шивнэж хэлээд хайрцгийг гар сунгун өгөхөд ахлагч бэр хоёр гардан авч өвгөн ламтанд талархан мэхийгээд хоош ухарсаар гарч одов. Ойролцоо уулын өвөрт хэдэн хүн тойрон зогсоно. Хааны албатууд бололтой энэ хүмүүсийн дунд хоёр хүүхэд тоглож байгаа нь харагдана. Хоорондоо ганц хоёр насны зөрүүтэй хүүхдүүдийн өмсөн ховт сэлтийг харуул язгуур гарул сайтай айлын өрс бололтой. Тэднийг нааш цаашгүй таруу зурмны нүхийг амдан гэтэж хэвтэн босох бүрээд тойр зогссон хүмүүс араас нь дагна.
Ханхүү тэндээс таруу гараад ирлээ гэж дагуулуудын нэг яран хэлсэнд хоёр хүүгийн арай том нь самбаачлан мөрөндөө өгсөн номоо авч онлон харалж байгаад сумаа тавив. Таруу сумнаас урсан амьмалтарч ойролцоох нүхэнд шунган орж алга болоход сум тавьсан хүү хөлөөрөө газар дэвсэж ямар азгүй юм бэ? Алтчглаа хэмээн бүхэмдэнгүй өгүүлээд. Өнөөдөр ангийн олзомог муутай өдөр байна. Хойлоо боцох уу гэж нөгөөгөөс асуухад хажууд нь зогсож байсан хүү нуруундаа урсан нам садгаа авч гартаа бариад өмнө нь яслан. Миний нам садгийг авахтун. Магад аз ирэх үзээ. Би энэ нам сумаар анг хийж өв эцгийн хишгийг хүртэж эрхийгээ тасдуулсан билээ гэд өгөхөд нөгөө хүү. Би хүний азыг авах юу лээ? Өөрийн гавьяг өөрөө бүтээнэ гэж хэвлүүхэн хэлээд цааш алхав. Хүү араас нь очиж тэгвэл хоёулаа нам сумаа солилцъя. Нэгэн цагт хаан өвөг жамуухандтай нөхөр олж байхдаа өөрт байгаа эдээ сольж байсан биз дээ. Гэхдэн нөгөө хүү нүдэ өнилгөн хаан өвгийн түүхийг эргэн санаж буй бололтой бодол хийснэ. Чи бид хоёр хоёул хааны ач хүү учир анд болцох хэрэг юу илээ гэвэл тэгвэл ахトゥ болъё. Бид нэг хааны ач хүү хэдийч тус тусын эцэгтэй. Хоёул төрсэн ахトゥ болон найр тавьж нум садгаа солилцвол ямар вэ гэхэд хүү зөвшөөрч буй бололтой толгой тохиод тэгээ хоёул ахトゥ болцсон хэмээгээд тэд уулууд өгсөн гарав. Араас нь дагалдах алптуудыг эндээ хүлээж байх хэмээн ахмад хүн зэрлэгдээд уулын од өгсөөр оройд нь гарцгав. Дээр хөөрхөрч тэнгэр тэр хоёрт ойртон ирж цаашаан байх шиг том сүмжин үлс хоёр хүүгийн дээр тогтсон харагдана. Ахмад хүү гартаа барьсан нумаа тэнгэр өд дээш шурган. Мөнх тэнгэр сонс. Энэ өдрөөс хойш би мөнх чамайг өөрийн дүү мэтсэт гэж хатгалдан эрэх дайсан харван эрэг сумнаас хамгаалан сууха амлаж байна. Гэхэд нь энэ өдрөөс хойш би гуйг ах таныг өөрийн ах хэмээн сэтгэж нэгэн сэтгэлд ахын дүү болон явха мөнх тэнгэрийн дор амлаж байна хэмээн андгалаад тэд нум садгаас айлцав. Энэ хөвгүүд бол нэгэн ихийн хевлээс цовн төрөөгүйч нэгэн хааны ач болон мэндэлсэн хөвгүүд. Хоёр хүүгийн ахмад нь хаан эзний гуравдугаар хүү өгөөдийн том хүүгүйг нөгөө нь толгойн том хүү мөнх нар байлаа. Хоёр хүүг уулын оройгоос буун ирэхэд тэнгэр тогтон байсан сэмжин цагаан үс алгуур ярагдан замхарч орой нар баруун уулын суганд дөхөн очсон байв. Удаан улзаагүй хань ижил нь дайны олзомог дүүрэн иржээ. Тэр бүхэл хорвоо дээр цар ганцаараа мэт бодогдох ах үед илгийг нь дэвтэн байх жүрчтэй дотсон ихчтэн уулцсан ирсэн баярт мэдээг толуу эзэн цорхогдн хатандаа дуулгаад байв. Энэ бүх сайхан үйл явдлууд ханижлээ дайндуудаж ганц хүүгээ харан содор ном эргүүлэн суусан цорхогдны сэтгэлд өдрийн нар шиг гэрэлгийгэ авч ирсэн юм. Өргөн дотор яслын хувцаа өмсөн зогсож байгаа сорхогтний сэтгэл ер бисийн аз жаргалаар дуурч жаргалтай яа нэмсгэлнэ. Дахиад жилийн шинийн 15-ны энэ өдөр их найр хийх тул алтан ургийн эмгтээчүүдийг тусгайлан бэлдүүлсэн энэ байлаа. Эрчүүд нь нэзгүй хэдэн жилэр зэлүүд байдаг энэ газарт хааныг хөөчин сэнгэх нь хаан эзэн аян дайнаас ирж амар амгалан тохиосон үед л болдог байлаа. Сархогт нь хаан эзэн дайны олзомгоо тараан өгөх гэж буй хэрэг үзээ хэмээн бодож байсан юм. Энэхэн зурд хүүн гаднаас гүйн орж ирв. Сархогт нь хүүгээ инхрийлэн үнсээд жижигхэн хөөрхөн яслын хувц гарган өмсгөв. Ер нь сархогт нь хизэнээсээ хүүгээ ямар нэгэн асрагч ихэнх өхийг хөхүүлж хин нэгнэр асруулж хувцлуулж байсангүй. Тэр өөрөө бүхнийг хийдэг тул ортныхан ч тун одолгүй түүний аясаар болж хэлсэн үгээр нь хүүг ихтэй нь хамт байлгах болсон юм. Ээжээ их цэнгэл эхлэх гээд байна хурдлаарэ. Би өвөг эцгээрээ эрхийгээ мэлаалгасан гэж олон хүн хэлнэ хэмээн догдлон буй хүүгээ духан дээр нь дахин үнсэх зурд ангийн үсэн сүрлэг малгай өмссөн тулуу эзэн гаднаас орж ирв. Миний хүүг хараачи үнэхээр том эр болсон байх шүү гэд хүүгээ өхөрд нь тэмэрч тэд ёстол болохыг өргөөрөө алхацгаав. Өргөний гадна олон хүмүүс цугэлжээ. Тэдний нэг нь эмгтээчүүд гадаа хүлээж байгаад нэг нэгээр ороорэ гэж хаан зарлагдсан гэж хэлэхэд өчрийг сайн мэдээгүйч тулуу эзэн хатандаа хандан хаан ав зарлагдсан бол би хүүгээ аваад орё доо гэд мөнхийг дагуулан их өргөнд төрүүлж арав. Өргөний гадна алтан оргийн хатад зогсно. Эсвэл эсвэгэн хулан хатан зөч цагаатай өгөөдэй их бэг хатад бүрэн цогөлчээ. Өргөн дотор ихс дээдс тэргүүтэй хүмүүс байр ажилласан байв.
Тэд алтан ургийн охид бүсгүйчүүдийг жоохон юуны учир гадаа үлдээж ээлж дараагаар оруулах гэж байгааг гайхан өөр өөрийн таамаг дэвшүүлж байв. Чингис хаан цугласан олны дуугаа айдхыг сануулад өрлөж амжинд дохин нэгэн зүйлийг авч ирүүлээд хажуудаа тавив. Хааны эрхэмлэн хажуудаа тавьсан зүйл нь жирийн нэгэн модон хайрцаг агаад хаан бээр баруун гараа дээр нь тавьжээ. Алтан ургийн олон түмэн ард болгоогдсон. Нэгэн цаг дайтаж олж хураасан газар орон минь бидний дараа хэрхэх бол гэсэн бодол сэтгэлийг минь чилээсээр удлаа. Би далайд урсгүй сүмийн хувилгаан сажгийн манжишрийн ламтанд хил хөргүүлэн миний урагт нэгэн бодис адвагийн хувилгааныг ачуурийн минь нэгэн төрүүлж хайрал хэмээн илгээсэнд тэр надад үүнийг явуулжээ гэд бодон хайрцгийг дээш өргөн олонд үзүүлв. Хаврын тэргүүн сарын хувьтай энэ өдөр алтан ургийн бүсгүйчүүдийг цуглуулан их ёсыг үйлдэж ээлж дараагаар орол бас иш үзүүлэгч нэгэн тодорхой болно хэмээснийг одоо тайлах гэж байна гэлээ. Цугласан олон учрыг сая олох бололтой эргэлзээ нь гүйцэд гараагүйч хааны хөвгүүд тэрч бүхэл хаан өөрөөч өөрийн хаттаас хин нэг нь байгаасэ хэмээн дотроо хүсч байсан бизээ. Хаан эзэн энэ үгийг хэлэхдээ цуу алдагдан хэмээсний учир өөдөр орж ирэхдээ босгонд бүдрэн их олцыг авч ирэх тэр хүн иш үзүүлэгч боيو гэж хэлсэн үгийг олонд дуулгасангүй өөртөө хадгалав. Манчжури ламтны хэлсэн ёсоор их найр эглэн алтан ургийн нэмэгтэйчүүд бэр хаттыг ээлж дараагаар оруулж ирэх зарлаг болгов. Хамгийн ихэнд эрэм дараагаар их хатан бүртүүчин өөдөр орж ирэн араас нь алтан ургийн хатад бэрүүд ээлж дараагаар орхоо хүлээж байв. Тэр бэр ар араасаа орж ирэх хатадтай найтлах тавин харж байла. Тэр дундаа хамгийн хайртай хулан хатан байгаасаа гэж чин сэтгэлээсээ хүснэ. Харин толын хувьд хатад бэрүүдээс хэрхэн иш үзүүлэгч нэгнийг сонгохыг мэдэхгүй тул юм болцсонгүй. Гэхдээ л эхнэрээрээ чимдэг эр хүний зангаар миний хатан мөн бол сайхан босуу гэж бодоцсов. Хааны хатад ээлж дараалан орж ирэхэд босгонд бүдэрсэнгүй тул Чингис хаан жаахан урам хугарсан ч хэн байхыг мэдэх хүсэлтэй хөдөлгөдөн анхаарлаа хандуулсан хэвээр. Хатад дараалан зүчийн их хатан дараа нь цагаатан хатан өгөөдэй их бах хатад орж ирсээр байлаа. Тэд бүгд л хатан хүний намбар явдал зэгц алдаа матаг үгүй суудлаа эзэлцгээв. Чингис хааны найдлаг тасрах гэж байхад эрен бясаар хамгийн сүлд баг хүү тулан хатан босог давн орж ирэхдээ дээлхийн хормойгоо өршөглөн бөөдрөв. Гинтийн юм ясгүй алдаа гаргасандаа сорхогт нь айхын ихээр айж, ичхийн ихээр ичиж, нүүр нь нулайж, хүзүүн халууд өгнө. Хан эзэн түүний энэ буруутай үйлдэлд үхэх ялт тулгаж болно. Тэр өөрийгөө гайхаж байла. Ийм алдаа урд өмнө юр гаргаж байгаагүй тул гэр дүүрэн хүмүүсийн өмнө тун чиг эвгүй байдалтай зогсгэснэ. Толуу эзний хажууд очиж суухаар дээш алхав. Чингис хаан хоймроос сорхогт нь бэр минь чи байжээ гэхэд өргөн цугласан хүмүүс гайхан хааны зүг харцгав. Чингис хаан хажуудаа зассан өндөр албагыг зааж сорхогт нь нааш суухтан гэв. Урд нэгэн цагт ичиг байгааг нь ингэж анхааран үзээд хүнд өгч байсан удаатай тул түүний дотор айц дурсан юм. Ямартайч хаан эзэн зарлагдсан болохоор очихоос яах вэ? Хэд имэл өргөөний баруун талд хүүгээ дэрэгдээс улгасан тулын инээмсэглэн байхыг хараад жаахан тайвширч хааны зүг очин олбог дээр сув. Чингис хаан хайрцгийг дээш өргөн. Энэ хайрцгийг нээж үзэх хувьтай хүн босог давн орж ирэхдээ бүдэрч их олцыг авч ирнэ гэж манчрил амтан хэлсэн билээ хэмээхэд хүмүүс сайл учрыг олох бололтой. Хатад атаархангүйгээр сорхогтны зүг харцаа бэлчин. Бэрмин, наан чинь юу байна вэ? Би ч их сонирхож байна. Нээн үзнүү хэмээхэд сорхогт нь модон хайрцгийн тагийг аяархан нээвэл дотор нь жижигхэн алтан хайрцаг байв. Сорхогтнд энэ хайрцаг их танил зүйл байлаа. Хайчгаа мэдхгүй аавыгаа даган хээрээр гэр хийж явахдаа нэг зүудэлсэн. Тулуун ихнэр болсон шин дахин нэг зүудэлсэн. Эр нөхөр нь аян дайнаас ирсэн шин хамгийн сүүл зүудэлсэн мөн өх. Алтан хайрцаг мөн байв. Дотор нь алтан шумуулнууд байгаа гэж бат итгэсэн сорхогт нь нэг хэсэгтэл нээж чадахгүй тэнэглэв.
Учир нь тэд хамрын нүхээр нь дахин орж хахац зацуулна гэхээс айж. Нэг отлын дахиад зүүдлээд байгаа юм болов уу гэж бодоод цэмхэн өөрийгөө чимхэж үзв. Өвдөж байна. Энэ зүуд биш байжээ гэж бодох зур Чингис хаан. Аливаа юуг нь хүлээсэн юм гаргаад ир гэхэд тэрбэр дуулууртайгаар модон хайрцгийн доторх алтан хайрцгийг гарган дээш өргөв. Хүмүүс амыг нь нээж үз гэж дор мөрний өгүүлэхэд тэрбэр арга буюу хайрцгийг нээж өргөв. Хүрэн хамбар доторлсон хайрцаг дотроос удаж төдөхгүй дэгдэн гарч ирэх гэж байгаа алтан шумуулнаас айн нүдэ хантал чимээнэр гарсангүй. Алгуураар нүдээ нээж харвал дотор нь алтан шумуул бас харин дөрвөн ширхэг алтан үрэл бай. Сархогт нь хайрцагнаас хараагаас салгаж чадахгүй хэвээр хааны зүг гараа явуулбал тэрбэр тосон аваад хайрцаг доторхыг анхааралтай харж. Алтан үрэл байна дөрвөн ширхэг юм гэхэд энэ яриг сонссон хүмүүс дахиад л ам амандаа таавар дэвшүүлэн ярхан сонсогдно. Харин өөлөн их олны яриан дундуур би тулыг төрсөн тэршүүн тэнгэрээс дөрвөн одоо ортон ирэхийг харсан юм. Энэ лав учиртай тоо бизээ гэв. Түүний хариу Чингис хаан. Ичи таны үг үнэн бизээ. Харин төмөн олны нүдэн дээр бод чанараа харуулсан сорхогт нь бир чамайг энэ өдрөөс хойш бэр биш бэхээгэ. Энэ өдрөөс хойш чамайг иш хатан гэж хүндэтгэн дуудыг химээхэд цогулсан олон уухай нэмлээ. Чингис хаан бэхий химэх энэ эрхэм цолыг төрөг уйгур хойд хятадыг захирж байсан охидтой олгож эзэн удирдахч гэдэг санааг давхар илэрхийлдэг байсан бол тэрбээр энэ удаад бэр сархогтондаа энэ эрхэм алдрыг хүртээсэн нь эрх мэдлийг нь ч бас нэмсэн хэрэг болов. Олон удаагийн зүудний үчир сая тайлагдан өнөөхөр өмнө нь тавьсан алтан хайрцагнаас үл мэдэг гэрэл сасран байх шиг санагдна. Алтан үргийн иш үзүүлэгч алтны олон удаагийн зүудний тайлал болсон энэ дөрвөн үрэл өдгөө олны таамаглан ярах ярианы гол сэдэв болсон байна. Очиж очиж Жаха Хамбуугийн охтоос иш үзүүлэгч төрөөд байхдаа яах вэ гэсэн яриа нэгэн хатны өргөнд өрнөж байв. Өргөнөө өгөөдэн хатан мөг Дөргөн цагаатан хатан хутугай болон өөр хоёр хатан байхагаад дөргөн хатан төөнд бурхан хүртэл шавар шалбаг дундаас мэндэлж болдог гэвцтэй химээхэд үнийг сонссон мөг хатан уурсахта хэрвээ бурхан шавар шалбаг дотроос мэндэлдэг байсан бол сүн улсаас ирсэн шаварчнаас хит хитэн бурхан төрөх байла. Нэрээч хэлж мэдэхгүй ээрч гатсан юмнууд л байдаг хэмээн цохолтон өгүүлнэ. Мөг хатан сая болж өнгөрсөн үйл явдалд их л доромжхон байгаагаа нууч чадахгүй байла. Цагаатан хатан хутууга яранд оролцсон. Сархогт нь содор номд дуртай, суу бэлэг төгс нэгэн гэдгийг олон хүн мэддэг шүү дээ. Тэрбэр иш үзүүлэгч байх нь нүдэ олсон хэрэг босоо гэж хэлсэнэ. Хизэнээсээ хор шартай хаттад аман дээрээ орж ирсэн үгээ шүүн тунгаалгүй дими хэлсэндээ гимшингүй доош гарав. Дөргөн хатан бодол олон сон. Хөрхидөө, газар дээр ганцаараа шахуу амтан, би хувьдаа өрөвдөж сувдаг юм. Тэрч бас элдв юм бодолгүй хэлсэн үгэндээ хутуугаан адил мөг хатнаас санаа зовс гэв. Дайрн дээр нь давс нэмээд юу хийх үү гэсэн байртай үгээцэн нь. Гэхдээ Жаха Хамбуу бол Кристийн шашинтай хүн. Яавч түүний охин бурхны шашны иш үзүүлэгч баймгүй санагдна гэд хэлсэн үгээ болцааруулав. Мөг хатан бусад хаттын яриаг сонсонгоо хатад өөрт нь төдийлэн таатайгаар хандаж нэгэн цол мэд санаа эвлэхгүй байгаад дотроо бухимдавч биеэ барьж бодол ухаанаа зэгцлэн байх зур нэгэн зүйл санаанд нор бололтой. Сорхогт нь үнэхээр иш үзүүлэгч хатан мөн бишиг бид мэдхэд амархан босгүй хэмээн зонг дохон өгөөлөв. Хотугай мөг хатны өөдөөс харан амаа ангайсан хэвээр яаж мэдэх вэ гэж гайхширан асуухад мөг хатан нүдэ онилгон бодлох хэлэхэд зохин торох үрчлээсэн ил гарч ирв. Туршиж үзье. Тэр үнэхээр иш үзүүлэгч юм бол бидэнд харуулга гэснээр бусад хаттын атаархангүй яриа цаашлан үргэлжилсэн юм. Мөг хатан бол сорхотын гэр бүлд эртний өвшөөтэй нэгэн байв. Түүний эцэг Жаха Хамбу Ван хан ах болон ахトゥ нартайгаа нийлж дайтаж явахдаа мөгийн гэр бүлийн тулгыг самарч туургийг нураасныг тэр цаг ямагт санаж явдаг байв.
Иймхүү тэр нэгэн өдрийн үйл явдлаас хойш хаттын өргөнөө эм хүний хатаа хорсол битүү хурцлагдж эхлэв. Сонсогч та бүхэн 9 бүлэг бүхий сорогдсон романы 1-р бүлгийг хүлээн авч сонслоо. Үйл явдал цааш үргэлжилж, сорхогтны аав нэгэн цагт хааны цэргүүдэд хорогдсоны адил эр нөхөр нь төрсэн ахынхаа төлөө золио болон тэнгэрт хайлах болно. Тэрбэр өнчин өчүүхэн хөвгүүдтэйгээ хагцал зовлон өнчрөл бэлэвсрэл их сурж өөрт заяасан ухаан авьяасынхаа хүчээр их хүний үүргээ нэр төртөө биелүүлж, эмэгтэй хүн энэ орчлонд ирээд буцахдаа юу хийж болохыг өөрийн биеэр үзүүлсэн түүхт хатан болон Монголын түүхнээ тодорсон юм. Энэхүү роман нь Эзэн Чингис хааны үеэс хойш Мөнх хааны үе хүртэлх хагас зуун жилийн хугацаа, Монголын нууц давчаа бичигдэж дууссан цагаас хойших түүхийн балархай их сурвалжуудыг хөөрдөн уран зохиолын хилнээ буулган, Эзэнт гүрний мандал бадрал, уналт бослолтын онжилуудыг сорхогтн хатны түүхэн амьдралтай холбон харуулсан болно. Анхааран сонссон эрхэм танд гялайлаа. Эрхэм уншигч та энэхүү номыг цааш үргэлжлүүлэн уншихыг хүсвэл бүх номын дэлгүүрүүдээр болон Booklet.cg-ийн мэн хаягаар захиалan авах боломжтой. Сонсогч та бүхэн энэхүү хуудсанд subscribe дарж зохиогчийн дараа дараагийн номуудыг сонсдог хэлбрээр бусдаас түрэн хүлээн авах боломжтой.